За сайн байцгаана уу? Энэ удаагийн бичлэгээр бид тригонометрийн харьцааны бодлогуудыг үргэлжлүүлэх болно. За тэгэхээр 9 дугаар ингээд сурах үчигийн 8 дугаар хуудасны 17 дугаар дасгалыг хийх болно. За тэгэхээр сурах үчигэл угаа и контент идэвхтэй юм байна гэсэн цахим хаягаар ороод 9 дугаар анги дээр очиод за математикийн номын 8 сайн тооцоо. За 86 гээд нэвэл. За энд гарч ирж байна. 17 дугаар бодлогыг бодхолно. Тэгэхээр энэ бодлого. За энэ бодлого хуулж аваад. За ишээ тавьчи. За одоо үнийг бодвол хаад нь тангенс 46 градусыг олох хэрэгтэй. За тооны машинаа гаргавал за энэ дод яг TG гэсэн функц байхгүй. Учир нь за энэ нэг орнд бол танг гэж үтсэн байна. За энэ танг гэж үтсэн нь TG гэж үтсэнтэй адилхан. Америкийн сурагчдууд дээр бол тангенсыг дандаа TAN гэж үтдэг. За энэ орс дээр бол TG гэж үтдэг хэрвээ англи сурах англи Америк сурахч ашиглах гэж байгаа бол үнийг мэдэх хэрэгтэй. TG гэдэг нь tangsig tangens харин cotangsig бол CO тип юу cot гэсэн үгээр товчж үчнэ. За энийг дурдаа за бодлого үргэлжлүүлвэл за 46-гийн tangens нь за хэмтэй гарч байна. За үнийг томлох юм бол арийн том 5 болохоор үнийг дэвшүүлээд 100.4 болж байна. За бэд нь тангенс 79 градус гэсэн байна. За 79 градус нь 79-ийн тангенс байна. За 1000-ийн орн 5-аас байх тул 514 болж байна. Зони 14. За энэ дээр 17 нотлог дээр мөн адил BB-ийн хоорондоо ижилхэн байгаа тул үнийг алгасаад шууд G бодлогыг бодъё. За тэгвэл 2.1-ийг үрчгэн тангенс 15 градус гэсэн байна. За үнийг бодвол 15 тангенс нь юм болоод одоо үнийг 2.1 гэдэг бол 0.5 гэсэн үг. За ингээд үржүүлбэл за энэ та гарч байна. За үнийг томилвол 1000-ийн орчим мөн л 5-аас байгаа тул тэг бүхэл 113 болж байна. За харин дэг бодлогоор бодвол 9-ийг үржихэн тангенс 75.5 градус гэсэн байна. За 75.5-ыг 5-аас тангенс авалт оник 9-өөр урчуулвал за юмтай гарч байна. За оник таамлал за 1000-ийн орн тийг үү. За тэгэхээр 34.8 болж байна. За ингээд 17 дугаар бодлогыг бодлоо.